1914 он бол хүн төрөлхтний зүрхэнд мартагдашгүй сарвиг үлдээсэн цаг хугацаа байлаа. Европын хотуудын гудамжинд залуусын мөрөөдөл салхинд тэсэх навч шиг бутран замхарч, дэлхийн төв улсуудыг холбон байсан итгэл ганцхан бууны дунд нуран унсан тэр өдрөөс хойш дэлхий өөр өнгөтэй болсон. Олон мянган үхлийг дагуулсан энэхүү цуц дайн хаанаас эхлэв? Балканы улсын дунд орших Сараево хот дайны түүхэнд онцлогдон үлдсэн шалтгаан юу байв? Зэрэг асуултад хариулт олохын тулд бид түүхэн он цаг хугацаагаар аялах болно. 1914 оны зуны нэгэн ням гараг. Балканы улирхаг хот Сараево энгийн амгалан өглөөний нар мандаж байлаа. Гэвч түүх тэр өдөр энгийнээр бичигдэхгүй байсныг хэн ч мэдсэнгүй. Австро-Унгарын эзэнт гүрний залгамжлагч хунтайж Франц Фердинанд эхнэрийн хамт хотын гудамжаар аялан явах мөчид залуухан боосон серб гүнзэрхэг Гаврило Принцип түүхэн урсгалыг өөрчилсөн уйн дуугаа тас идэл дарлаа. Энэ бол зөвхөн хоёр хүний амь насыг биш, бүхэл бүтэн тивийн хувь заяаг өөрчилсөн агшин байв. Сараево бол Османы уналт, Австро-Унгарын тэлэлт, Сербийн нэгдлийн хүсэл мөрөөдлөөр огтлолцсон үндэсний үзэл, эзэнт гүрний ашиг сонирхлын нарийн зангилаа байсан юм. Иймээс тэр аллага бол санамсаргүй явдал биш. Хурцадмал Европын тэсрэх бөмбөгийн галыг асаасан оч байсан юм аа. Фердинандын амь тасарсан тэр мөчөөс эхлээд 7 дугаар сарын хямрал гэж нэрлэгдэх дипломат шуурга босож, Австро-Унгар Сербэд хатуу ультиматум өгөв. Серб бүх шаардлагыг хүлээж аваагүй тул 1914 оны 7 дугаар сарын 28-нд дайныг зарласан юм. Харин энэ дайн бол зөвхөн хоёр улсын асуудал биш байлаа. Европын эвслүүд нэг нэгээрээ идэвхжиж, галын дүл мэт цухалдсан мөргөлдөөн дэлхийг бүхэлд нь хамарсан дэлхийн нэгдүгээр дайн эхэлсэн юм. Сараево хотод томоохон фронтын тулалдаан өрнөөгүй ч энд болсон ганц буун дуу дэлхийн дайн эхлэх эхний дохио байлаа. Гаврило Принцип гэх залуу үндсэрхэг үзэлтийн сум зөвхөн хоёр хүний амийг бус бүхэл бүтэн тивийн тогтвортой байдлыг нурав. Тиймээс Сараево бол тулалдаангүй ч дайн эхэлсэн хамгийн хүчтэй геополитикийн цэг ажээ. Тэгвэл яагаад энэ жижиг хот стратегийн чухал газар байв? Учир нь Сараево бол Балканы төвд байрлах олон үндэстэн, олон соёлын уулзвар бүс байсан юм. Энд Османы нөлөө, Австро-Унгарын колоничлол, Сербийн үндэсний үзлийн ашиг сонирхол тогтолцсон тул Балкан дахь геополитикийн хурцадмал байдлын төв цэг болсон. Иймээс энд гарсан аливаа өн маань зөвхөн орон нутгийн биш, Европын бүхэл бүтэн хүчний тэнцвэрийг хөдөлгөх хэмжээний стратегийн ач холбогдолтой байв. Латин гүүр. Энэ гүүр нь Милака голоор дамжин Сараевогийн төвд байрладаг. 1914 оны 6 дугаар сарын 28-нд Австро-Унгар улсын хаан ширээний залгамжлагч хунтайж Франц Фердинанд эхнэр Софигийн хамт Сараево хотод айлчлах үеэрээ Латин гүүрийн ойролцоо Босни Сербийн үндсэрхэг байгууллага болох Black Hand-ийн гишүүн Гаврило Принципт будуулан амиа алджээ. Энэ халдлага Австро-Унгар сэбэжтэй дайтаж улмаар олон улсын холбоотнууд татагдан орж дэлхийн нэгдүгээр дайн эхлэх шалтгаан болсон. Видовдан баатруудын сүм. Сүм нь Ариун архианжел Жорж болон Гаврило Православ булшны дотор байрладаг. Франц Фердинандыг хүнүүсэн Гаврило Принцип болон түүний хамтрагчид Австро-Унгарын дарангуйллын эсрэг тэмцсэн үйлдлээрээ тэд үндэсний баатрууд болсон. Сүмийн үүдэнд Гаврило Принцип болон бусад төлөөлөгчдийн нэр сийлэгдэн бичигдсэн байдаг. Сараевогийн музей 1878-аас 1918. Энэ музей нь 1914 онд болсон аллагатай холбоотой барилгын яг тэр газарт байрладаг. Музейд аллага болсон болон Принципийн ашигласан гар буу, тухайн үеийн гэрэл зураг, бичиг баримт, соёлын болон улс төрийн эд зүйлс, 1878-аас 1918 оны Австро-Унгарын захиргааны үеийн Сараевогийн нийгэм, соёл, улс төр, хөгжил, хотын бүтцийг харуулна. Теодора Кроска 1854 онд Польшид төрсөн тэрбээр тухайн үеийн эмнэлтийн эмч гуай байсан цаг үед Швейцарын Женевийн их сургуульд арван эзэмшиж Европын 100 эмнэлтийн эмч нарын нэг болж чадсан. 1899 онд Австро-Унгарын засаг захиргааны шийдвэрээр Босни ба Герцеговинагийн нийслэл Сараевод анхны эмэгтэй эрүүл мэндийн албан эмчээр албан ёсоор томилогдон ажиллаж эхэлснээсээ хойш муслим эмэгтэйчүүдийг гэрээр эмчилдэг байв. Тухайн үеийн уламжлалын улмаас тэд эрэгтэй эмч нар очиж чаддаггүй байсан тул Теодора л тэдний цорын ганц эмнэлгийн тусламж байлаа. Хамгийн хүнд үе дэлхийн нэгдүгээр дайнд Сараево хотод шархтан мэргэсдийн тоо хязгааргүй мэт өсөж, эмнэлгийн коридорууд өдөр шөнөгүй дуу чимээ тасардаггүй байв. Тэр өдрийн турш эмчилгээнд оролцож, шөнө оройтодож охид эмэгтэйчүүд байдалд хяналт тавьж, бүс нутгийн вакцинжуулалтын ажлыг зохион байгуулж, хотын эрүүл мэндийн тулгуур баганы нэг болж байв. Түүний тэмдэглэлүүд Босны муслим эмэгтэйчүүдийн амьдрал, хотын эрүүл ахуйн нөхцөл, нийгмийн ялгааг бодитоор дүрсэлсэн түүхэн эх сурвалж болон үлджээ. Нас ахийн хэрээр хараар муудан 1928 онд Сараевог орхиж Варшавад буцсан бөгөөд өөрийн найз зохиолч Зденка Марковичид хотод эмчээр ажиллаж байхдаа мэдэрч туулсан туршлага, сэтгэл хөдлөлийг захидлаар илэрхийлэхдээ "Миний ажил намайг Боснитай холбож, амьдрал минь зайлшгүй хэрэгтэй тэр урам зоригийг өгдөг байсан. Тийм учраас би тэндээс явахдаа гүнээ харамсаж байна" гэж бичжээ. Үүнээс хойш Кравска зохиомж, орчуулга, дурсамж бичих ажилд илүү хэсэг зохицуулж амьдарч байгаад 1935 онд тэндээ болсон байдаг. Дэлхийн нэгдүгээр дайны голцыг болсон Сараевогийн орчин үеийн сургамжууд нь энх тайвны эмзэг байдал, хяналтгүй нисэхүүн үзэл болон хатуу холбоо, нислэгийн аюул, мөн жижиг хямралыг дэлхийн мөргөлдөөн болон хурцдагаас зөрчлөн сэргийлэхэд идэвхтэй дипломат ажиллагаа, олон улсын хамтын ажиллагаа зайлшгүй шаардлагатайг онцолж байна. Гол сургамж бол энх тайван үнэтэй бөгөөд байнгын санаатай хүчин чармайлт шаарддаг явдал юм. Энэ хайхрамжгүй байдлын үнэ цэн нь сая сая хүний амь нас, эзэнт гүрнүүдийн сүйрэл байв. Энх тайван бол дэлхийн байгальд төлөв байдал биш. Харин үндэстнүүд харилцан хүндэтгэх дипломат ажиллагаа, хүчирхэг олон улсын байгууллагууд хөрөнгө оруулахыг шаарддаг зохиомлоор бий болгосон зүйл юм.